Ингээл та хоёрын толгойг авахад томоо байхгүй. Наа камер чи яг Отког даах хэрэгтэй юм шүү за. Бас нэрээ. Хүн ийм азтай байж болдог оо. Тэг та хоёр дээшээ гарч. Юу хийж байгаа? Тэр нэр нэр нь эвтэйхэн яг дууссан яваарай за. Камер, гол нь камер. За, манай бас нэг сайхан залуу зургандаа орж юм. Битгүй ингээд залуугаар хөтлүүлээд л яваад байгаа. Ерөөсө хамгийн их сцентэй. Хамгийн их сцентэй. Аа. 6 13 1. 6 13 1. Анжаа. Энд энийг оруулах. Хайцсан уу? Гурван нь яг тий. Ерөөс нэртэй яг Отког л гол. Юу яах вэ? Тий би сая дуугийн дараа нь авах. Энэ бол 3 дугаар ангийн влог шүү тий. Отко намайг юм аа. За. Аймар гоё алах. Аа. Томоогийн сцен дууссан. Одоо энэ охины сцен рүү явж байна. Йоо, өглөө 8 цагт ирсэн. Одоо л би нэг ганц текст хийж. Би бүр юу хоёр нашлтаа. Алийг сонгох вэ хүүхдүүд ээ? Арай өндрийг сонгох уу? Яах вэ? Отког Арай сонгох уу? тарганы нөө. Өнөөдөр ингээд зөндөө зураг трейл. Оо вау, бид нар сургуулийн үүдэнд зураг авах гэсэн чинь маргааш ирсэн. Ийм юм байна. Хүүе тэнд яасан таньдаг хүн бэ? Хүүшээ. Хэзээ ирсэн юм бэ? Сайн уу? Hi vlog. Hi vlog гэрээ. Хэзээ ирсэн? Дөнгөж. Аа за манай Хөлгөөгийн хөл нь өвдсөн байгаа. Тэгээ жоохон өвдсөн. Түмээ. Зураг авалтад нь чинь. Тэгээ жүнэ. Чиний ижил сайн уу? Аймар хоо ингээ влогон дээр хууч хөөрөө зогсчдөг те. Яач. Та зүгээр шорох сөрж байгаа л ирлээ даа. Аа тийм үү. За өнөөдөр ингээд манай зураг авалтын 3 дахь 4 дахь өдөр үү? 4 дахь өдөр явж байна. Би найздаа хаягдсан. Найз минь намайг хаяад Ундралтай жавраад байсан. Тэгэхээр нь хаяцсан. Хөөе чи гэрлээ асаач чи ямар сонин юм бэ? Энд чинь бас контент явж шээ. Маань жижиг ингээд 2 хоног бараг жүжигийн хүслэн болж байгаад өнөөдөр жүжигч байгаа тий. Сая хамгийн эхний сценийг авах боллоо. Үсээ тайрсан. Үсээ тайрч байгаа. Үсээ тайрч байгаа. 61 сценийг авчлаа. Болохгүй байсан байна. Тайрал аваад идэх тий. Кинод Я аа я я. Аа аа Замнаа л гэж нэг Камерт багтдаггүй. Жаахан үсээ тай. За хаал руу явуулах уу? Өнөөдөр гадаад зурагтай тэгсэн чинь бороо ороод Бид нар юм бодож байна. За. Юу юм чи? Юу юм чадлаа л ердөөс аягүй завгүй. Найзтайгаа Энийг онгойлгоорой. Хөөе ар талын залуу. Хөөе. Байхгүй. Энийг онгойлгоорой. Та нар хар даа ингээд хоёр охины ингээд зажууд суудсан. Жаргалтай байна уу чи? Тэр юу вэ? Хоёр ах. Үгүй чи зүгээр Хоол идээл жаргалтай. Жоохон чимээгүй байгаарай. Чи зүгээр яг хоёр охины хажууд сууж байгаадаа жаргалтай байна уу? Тэрийг л хэлчих. Хоол гоё. Дугуй намаас. Өнөөдөр гэхдээ яг мэдсэн юм шиг. Миний хоёр дүү энэ ахын хажууд тухтай хоол идэж чадж гин үү? Чадж байгаа. Чадж байгаа гэнэ. Үгүй амад. Томоо зүгээр партнероо урд талаас болгоцсон. Өөр хоол өгч юм уу наар. Тийм харин тийм өөр хоол бусд нь бүгдээрээ л нэг хоол гэсэн. Партнерлахын ашигтай байгаа маа. Наа. Я юу гэсэн мэсээ сонссон дээ. Надтай ингээ партнерлаж тоглох. Би чамайг 2 өдөр ингээд хоол мол өгөө чамд юм өглөө чамд юм амтан амт өгөөлээ чи. Жоохон ав. Зовоод байгаа юм байна л да чи. Жоохон ав махч л да гэж. Чи зовоод байна уу? Гэхдээ портноор дотроос хоёр хамгийн хөөрхөн портноор нь байгаа шээ. Аа за бус нь яаж байгаа вэ? Яа. Оо наад хаалга буу. Яа зүгээр Жоохон яар та. Үгүй. Энэ хоёрыг харал одоо ингээ хосож мосоод байна. Одоо хослоогүй дээ. Анзаархан болохоор мэдсэн. Ингээс өгч. За одоо та хоёр яригдана. Хаглаа өгчөөч. Хөө чи ингээл. Уух юм уу? Йоо. Тэгж ууж байгаа юм. Ингээд өнөөдрийн сцен энэ хоёрын сцен ингээд унтдаг хэсэг. Тэг ингээд чи эхнээсээ унтаад ах юм. Энэ нөгөө кино ингээд унтаж байгаа л кинонд тоглож юм энэ хүмүүс ч ердөөсөө. Э. Яасан. Нэг хоёр удаа би Болдоо ичж гин үү чи? Юунаас? Хоёр удаа би дараалж уусан да. Гү би харин ч хоёрыг уусан та. 9 6 9. Ингээд деталь авч гин. За ингээд та нарын үздэг ингээд нэгэн секундын нэгэн минутын бичлэгийг хийх гэж бид хэд ингээд тал талаас нь аваад деталийг аваад ингэж гоё ажилладаг байгаа. Ийм олон хүмүүс ингээд ажилладаг байгаа. Энэ гоё юм байна. Уг нь бол лиртэд нь дуртай байдаг. Зохиолоор бол алимтайд нь дуртай болоо яваад байгаа. Тэгээд яг ингээд ингээл зураг авалт болгон дээр уугаад байвал ингээд ФБ-ийн дөрвөн охины зардал бол дийлдэхгүй болно. Тийм учраас ингээд агаар оруулаад ингээд та нарын үзэж байгаа үед чи яг байхгүй ч гэж магадгүй. Тэгээ яг гоё амттай байна уу? Тэгээ дотор жинхэнээс байж ижлээ жинхэнэ тоглолт гаргахгүй. За. Дүү болоод би авчирч. Жинхэнэ тоглолт гаргая даа юм чи. Бас мус байвал л чи. За тэгээд жинхэнэ авчирч. Гэхдээ өөртөө уух юмсан тий. Ер нь болдоо л дандаа л ууж. Болдоо л дандаа ууж идэж, дандаа хамгийн гоё гоё иддэг мэддэг сценд болдоо л ордог. Би л амьдралдаа иддэг сцен хийгээгүй. Миний 50-ыг авах юм. Би 50-ыг авах. Ингээд нойрсож буй гүнж сайн уу ихсээ биш ээ. Батуржан сайн өөртөө сайн уу гэж юу юм. Нэг үзэхдээ өөртөө сайн уу гэж хэлээрэй. За. Тэр миний найз үгүй юу. Өсөж байна уу? Найвта би юу? Хоосон биш үү? Юу вэ? Энэ хүн ингээд уугаад идэг байгаа. Уугаад үлээгээд тавьчихна. Болон ингээд бадаж уугаад дотор нь хийгээд тавьчихдаг байгаа. Одоо би наад тийм гаргаж ирсэн. Я. Энэ сая гардаг хөл. Тэгээ slow авсан дүрсийг нөгөө speed duration-ыг нь гоё. За болцсон давтан бол ингэж мэдэж байна. За. Та ингээл зохиол хийж зэ. Томоо. Юу хийж Аа тэр. Хөөр хийвэ. Ингээд аваад ирж байгаа байхгүй. Тэр. За нэг ийм царай явчихж байгаа. За энэний эзэн нь тэнд байна. Тэнгүүд эндээс дахиад нэг жүжиглэнэ чи. Наа чи ингээд наа чи. Болдог ус мус зүрл корьо корьо. За жүжиглээрэй. Корьо корьо корьо. Яа, энэ яриага цаана ингэж юм. Тэр. Байхгүй яваад юм. Аа! Нүдрээ. Гэмгүй нүдтэй юм аа боллоо чи. За тэнгүүд ийм Гэмгүй нүдийг хараад байна шаартай. За. Аа тэгээ инээц. Нөгөө нэг инээч. Наашаар. За нэг юм. За нэг иймэрхүү юм болж байна даа. Тэгэнгүүтээ дахиад нэг нүүр нийттэй л болсон. Томоо энэ хоёрыг бараг хайрлаад бүр Хөөрхөн боо. Тэгээ зэнэг байгаа. Гэл энэ хавиараа галтгаад байгаа хоёр. Манай ангийн надад тусалж байсан нэг залуу байсан. Аха. Өнөөдөр хийсэн дээр миний арын дараа. Аха. Ядраад. Одоо юу сонсож байгаа юм мэдэхгүй. Юу хийгдэж байгаа. Тийм үзүүлсэн. Уг нь бол надад ингээд туслаад ингээд арын албыг хариуцна гэсэн боловч тэрээр шантраад унтсан бол. Чихэвчээ зүүд бүр ингээ орчноос тасраад унтсан байж. Чи чиний хоолойг сонсохгүй. Бид нар одоо цэнгэлийн ямар хөгжим сонсож байгааг хамтдаа сонсцгооё. Ямар дуу вэ? За энэ дууг бол би мэдэхгүй юм байна. Би ч гэсэн нэг гудамжинд алхаж малхаж байгаа. Тийм дуу. За. Одоо шөнийн 4 цаг 6 минут болж байна даа. Тийм. Тэгэл явж л байна даа. Эхнээсээ ингээл мияраал мияраал мияраал. Одоо хамгийн сүүлд хэн тунаж үлдсэнийг харъя. Одоо ер нь ингээд анилдаа л. Олдоо хэмжээ. Анилдаад байна. За ямар ч байсан дууслаа шүү дээ гэд мөр мөрөө зогсож инээж минээгээл. Ингээл одоо Ундрал баярлах гэж байна. Тэнд мэдэхгүй. Ундралын төрсөн өдөр бол ер нь бол өнгөрцөн. Тэгээд дахиад яг энэ жил хоёр дахь удаа гэж юм шиг. Өнөөдөр парти баяр. Энэ бол төрсөн өдрийн. Өнөөдрийн ганц хүлээсэн зүйл нь энэ л байлаа. Би өөрөө тортыг сонгосон. Тэгээд тэрийг Би сонгосон. Би сонгосон. Би санал эхлээ болж Би шууд ирсэн шүү дээ. Боллоо. Бид нар ингээд Гарч ирэх юм байна. За. Эддэг сценээр бол. За энэ дөрөв чинь бүр торт дуусгалаа. Болоогүй юу? Йоо. Нойрс хайр нойрс. Нөө энийг хараа. Юу дахиад авах юм уу? Энийг жоохон дээр. Наа чи гэхдээ тасраад муухай болчихно доо. Гоё болох юм шүү. Йоо за Стоп дээр. Нэр хэсэг за. За. За орон тий. Хоёр.